22 оны 10 сарын 15-ны хагас өдөр байна. За бид нар энд Аламеда хотод ирээд Монгол бичгээ үргэлжлүүлэн сурж бичих дадал хийхээр ингээд цуглаад байж байна. За энэ бол миний дасгал ажлын дэвтэр. Тэгээд би энэ дээр ингэж өөрөө бичиж эхэлж ингэж дадлага хийжсэн. За тэгээд энэ дадлага ажлыг бол бүр үсгнийхаа 8 зурлаг, цагаан толгой, их шиг бүсэг гэдгээс одоо эхлэн. Тэгээ хүн бүр бол хичээнгүй бичээд ингээд дадаа сурчих юм бол Монгол бичгийг дороо сурах юм аа. Тийм учраас та бүхнийг би Монгол бичгийг сураарай гэж уриалж байна. Тэгээд сурахыг хүссэн хүн бүхэнд манай үүд хаалга нээлттэй. За энэ Аламеда хотын энэ Христийн сүмийн байранд бид нарт ийм сайхан боломж олгож байгаа шүү. Та нар хамтдаа хамрагдаарай. Окей. Баярлалаа. Айгу амархан. Чи зүгээр энийг амар ингэ бичээд ийсэн чинь. За манай Гантвя маань энэ байрыг бид нарт ингэж бэлдэж гаргаж өгсөн. Тэгээд өөрөө энэ кофе, десерт юм хумаа бэлдээд хажуугаар бас бид нарт үзэг бал бэлдээд самбар бэлдээд тавьсан байна. За тэгэхээр хичээл явуулахад одоо ингэ нөхцөл байдал маш сайхан бүрдэж байна. Тийм учраас хүмүүсээ ирээрээ монголчуудаа ирж монгол бичгээ сайхан сураарай. Тийм байр нь байна, багш нь байна. Гадаа парк нь байна бас. Энэ ч амар гоо. За энийг л урьдчилж байх юм байна. Тийм байна. Хэнтэйхэн донд. За. Сайн байна. Шил. За. За, ган холбоо одоо үгийн эхэнд орсон ү Арай дээр болчихлоо. За. тэрийг санаж байгаагаар бичих гэж байна. Нүү. За. Үу адилхан. Чинь нэг үлээ. За. Яа. Тэтгэж шүү. Очос. За, үгийн донд. Үгийн дунд дунд бас адилхан. Үгийн дунд чинь хэвчээ. За, үгийн хадагт. Мэдхгүй. Би тааж байгаас эрэг хэрэг одоо л Мэдчих байна. нуруу гэдэг чинь дандаа өвдөд идэх юм тий. Тэр чинь төрөв л Нороо. үсэг тэтгэх юм байна гэж сууж ирсэн. Нороо. Гэдэс. Шүд. Шүднээс жах урт. Шилб. Шүд. Ном. 1 2 3 4 5 6. Сүүл. Архиц. За, зүйтэй маш сайн. Онц байна. Ийм мундаг өстой сайн сурсан байна. Ерөнхий дүрсэн хитэн хэлбэртэй. Гэтэ урдаа цэгтэй. Үгийн дунд шүд. Урдаа цэгтэй. Үгийн ядагт болохоор нөгөө Архиц. сүүл ороод тэгээд үгийн эцэд орохороо цэггүй болчтой. За ихшгэр амьлуулъя. За тэгэхээр ихшгэр амьлуулах юм бол титэм шүд гэхээр наа үгийн донд 2 шүдтэй цэгтэй үгийн хадагт сүүл ороод орхиц ороод цэгтэй. За үндсэн зурлагны юу нэ? Хитэн байна те. Шүд байна. Сүүл байна. Орхиц байна. За болж байна.
Тэгэхээр энэ дүр адилхан болчихж байгаас ноо нөө үгийн дундаа тэгт адилхан болчихж байгаа. Гэхдээ нөгөө нөө чинь сүүл нь урдталтай нөгөө тусал авахгүй юу? Өө туслаа марцчихсан. Аавна. Манай тийм Манай манай. гэж чинь. Манай гэж. Мана. Ман гэдэг үгийг мана гэж хүчээд байна уу? Мана гэдэг үгийг мана гэж хүчээд. Манай гэдэг үг чинь мануу гэж. За тий. Одоо энэ ороод их Тэгэл хэлэг яваад ан гэдгийг чинь нэглэх нь орж байгаа. Тэгээ энэ үсэг орно. Энэ нь болохоор энтэйгээ холбоотой орчдгийг нэглэхтэйгээ ороод дахиад нэг энэ үсэг гэтээ сүүлийн орж байгаа. Сүүлийн ороод гэтээ яхад цэгтэй ардаа их шигтэй очирсан. ороод Наа чи юу хоёр гэсэн баггүй юу? За хоёр талгаа орчлоо гинэ. Тэгээ хоёр цэгтэй. Хоёр үзег байна уу? Ингэж чинь. Энэ болохоор ийм үгийн гээ шиг болоо явчихсан. Үгийн дунд орсон хэлбэр шиг болчихсон. Яг үнэ намлан